Холбоотой л явна. Холбоотой л явна гэж ийж хар хөвөө гэдэг нь. Танай ийгээд аялал хийж явахад хамгай баярлахан цаг үе ямар нэгэн цаг үе, ямар нэг газар хаах шагнал хүчүүлэл олохонгүй, ямар нэг алдартай ойдорсон хоо магтаал хүртэхэнгүй тийм нэг цаг үе байгаагүй. Байгаа. Баярлахан. Хамгай гоё баярлахан цаг үе маа нартай ярьж өгөөч төө. Хамгай баярлахан цаг үе юм одоо уралдаанд ороод л нэг чи хоёр шан авч байхад ихээр баярладаг. Хаана ород оршоод. Ород зошоод эндээс би энэ манай хам юхөнэ байх энд хава. Тэгээд хүнээ магтаал сайшаал энэ өвгөд хөгшөдөө магтаал сайшаал хүртэхэдээ шан баярладаг. Тэгэхдээ би хамгаа ихээр баярладаг. Хүнд би хувсаа аяа тэр шүн бүрээдүүт хэв тааруулаад тэгээд буйн хэмжиж хэмжээд хэв тааруулаад хөвөө дэгэлэн тааруухан оюун дэгэлний гоёор таараалаа тэрэнд ихээр баярладаг. За, одоо энэ энгэрнэхэд утга нь адил юм байна да тийм ба. Адил. Тий. Хөхөн мөнгөд энгэр их газар за гал дүл гал голомт тэгээд. За, эрийн хэмрийн мандуулдаг шар дурдан мөх таван алд байд юм аа. Эрэгтэй хүний энэ бүхэн малгай хоёр л одоо эрхэмдээд. Тий, эрхэмдээд. А дэгэл гэдэг эрхэмдээд дэрлээд хэвтэхэд жинтүү болдог, өмдөөд явхад гоёл болдог, хушаад хэвтэхэд хүнжил болдог гээд л дэгэлийн одоо гоёор хайхан магтдаг яруу найргууд байд юм аа. Аргагүй магтахгүй байх юм ба аргагүй л да. Дэгэл гэдэг аргагүй гоё. Өгөл зун хавар намар гээд дөрвөн улирлын хувсан байдаг л да. Энэ хада зунай гоё захал байгаа юм бэ. Нэгэд за ингээд энэ хормой тохойтой хөөрөхөд юм байха. Урд хормойдоо унагдаа тоглуулгаад хайхан хата ийж энэ Милях гэдэг энэ. Милах. Милах. Ши нар зүвэр хэлдэг ша. Урдах хормойдон унага дааган тоглог. За, хойдох хормойдон хонь мал тоглог. Тооны газаашаа тооны засаашаа хишигтэй уянтай явахуулаг даа гэж. Уран сүмэг авч байхад олонны дунд олон явхан болохоор баха олон юм мэдэх юм байна, өрөөлж мэдэх юм байна, оёл хэвлээж мэдэх юм байна. За, юу хаа тэр юугаа нэвтэрхээ ойлгох нь бас чухал болсон. Тийм. Би юу хийж байна гэж, ямар утга чанартай юм хийж байна гэж. За, энэ бурьяа дэгэл оёа хаанамны ямар утга чанартай энэ энгэрийн шаа юу төлөөлж байдаг, бүхэн шаа юу төлөөлж байдаг, малгайн шаа юу ингээд юм хуу гүнзгий нарийн ойлгон байдалд орол оёдлоо гэж хэлнэ дээ л гэх юм байна. Хайхан байна. За өнөөдөр авшаада гоёор хүндлэл шүтжээ. 感谢大家的点赞和关注，谢谢大家。。